Монгол улсын шадар сайд амар сайхан Баянгөлгийн аймагт ажиллаж байна. Баянгөлгийн аймгийн хувьд халдварын тохиолдол 5934 бүртгэгдсэнээс одоо 344 хүн эмнэлэгт, 1778 хүн гэрийн тусгаарлалтанд дэмжлүүлж байгааг нь 56 хүний биеийн байдлыг хүнд, 6 хүн нэг хүнд байна. За хүн амын дунд халдвар тарах эрсдэл маш өндөр байгаа тул халдвар төвчин судлалын үндэсний төвөөс томилогдсон үндэсний зөвлөх багийн эмч мэрэгжилтнүүд тус аймагт ажиллаж, эмчилгээний мэрэгжил, арга зүйн тусан төвчилгээг газар дээр нь үзүүлж байна. Улсын онцгой комиссийн даргын шийдвэрийн дагуу эрүүл мэндийн яамны хөрөнгө оруулалтаар өдөртөө 20 болон цэнэглэх хүчин чадалтай хүчилтөрөгчийн үйлдвэрийг 8 дугаар сарын 10-нд ашиглалтанд оруулснаар өвчтнүүдэд хүчилтөрөгчийн дутагдалд орох асуудал шийдэгдсэнийг шадар сайд танилцууллаа. Аймгийн нэгдсэн эмнэлэгтэй цар дахлын үеийн өвөрмөц эмчилгээний эмийн хангамж 10 хоногийн нөөцтэй цаашдаа суурин эрентгэн аппарат болон алсын зайн дуудлагын тусгай зориулалтын машин нэм шаардлагатай байгааг шадар сайд газар дээр нь шийдвэрлэлээ. Одоо харин халдвар хамгааллын дэглэмээс сахиж эрүүл мэндэд оруулж байгаа хөрөнгө оруулалтыг үр ашигтай байлгах тал дээр анхаарч ажиллах шаардлагатай байна гэлээ. Зөрчил дутагдал гаргаж байгаа, давтан гаргаж байгаа, халдвар хамгааллын дэглэмээ сахиулахгүй байгаа, тавьж байгаа хууль ёсны байцагчийн шаардлагыг хүлээж авахгүй байгаа аж ахуйн нэгжүүдтэй хатуу хариуцлага холбогдох хуулийн хүрээнд бусад мэргэжлийн байгууллагуудтай хамтарч авах ёстой. Тэгж байж бид халдвар хамгааллын дэглэмээ хатуу мөрөлдүүлнэ. Хийж байгаа ажлыг үр дүн гарна. Баянгөлгийн аймагт нийт хүн амын вакцин жуулалтын явц улсын дунджаас доогуур байна. Энэ нь вакцины сонголт болон хүн амын шилжилт хөдөлгөөний бүртгэлийн зөрүүтэй холбоотой гэж аймгийн засаг дарга, онцгой комиссийн дарга Бавржан тайлбарллаа. Гэсэн ч коронавирусны олон хувилбар гарч байгаа энэ үед иргэдээ вакцин жуулалтанд идэвхтэй хамруулж эрсдлээс урьдчилан сэргийлэх нь чухал байна гэж шадар сайд онцоллоо. Хичээлийн шинжил эхлэх үеэр нийслэлийн автоцамын хөдөлгөөний ачаалал ирсэн юм гэдэг. За иймээс жил бүрийн өдөрт амралтын өдрөөр тээврийн хэрэгслийг улсын дугаарын тэгш болон сонгоогоор зорчуулдаг. Энэ удаад 8 дугаар сарын 28-29-нд тэгш сонгоогоор зорчуулах зохицуулалт хийхээр боллоо. Тухайлбал 8 дугаар сарын 28-ны бэм гарагт автомашины улсын дугаарын сүүлчийн орнон тэгш, 29-ны нэм гарагт сонгоо тоогоор төгсөн тээврийн хэрэгслийг өглөөний 8-аас оройн 20 цагийн хооронд автозамын хөдөлгөөнд оролцуулах болно. Дугаарын хязгаарлалт нь Сапорогийн уулзвараас офицеруудын ордон 32-ын тойргоос 120-ын уулзвар хүртэл үйлчлэх юм.